За сүнс хөлөглөгч. Комик хэрлэгүү нэлээд утцсан чинь жаах ивгүй байна. За тэр яхав. Сүнс хөлөглөгч буюу Ghost Rider бол Marvel-ийн хүчтэй дүрүүдийн танд зөвсөөр багтна. Бидний мэтгэр Johnny Blaze бол хамгийн алдартай сүнс хөлөглөгч юм. Galactus-ыг хүртэл тамрууч ирэх чадвартай хэр ямар аимшигтай хүчтэй дүр болох нь ойлгомжтой үз. This is no game. No. Feel the torment of a billion billion extinguished souls. Experience the pain of eternal guilt. Аа гэхдээ байцаарай. Хэрвээ ийм хүчтэй дүр космик хүчтэй олчвол яах вэ? Comic Explain 6 дугаар ангараа би та хэдтэй Frank Castle буюу бидний мэдгэр Punisher хэрхэн космик сүнс хөлөглөгч болсон талаар ярьж өгөхөөр шийдлээ. Уг түүхэнд бидний мэдхээс өөр юм. Хорвоо дээрх хамгийн хүчрэг оршуунууд болон дэлхийн хамгийн хүчрэг баатар бүрээс суул тэд нэг л зүйлийг ам нэгээр хэлж өгнө. Тайнус ялсан. Бичлэг эхлэхээс өмнө subscribe хийж, хажууд нь байрлах хонхон дээр дарахаа битгий мартаарай. Аа мөн 9 сарын 14-нд төв цэнгэлт хүрээлэнд Rocket Bay-ийн Пуужин баярыг тоглох болох гэж байгаа гэдгийг ахин сануулъя. Дасалбараа Social Bay app-ийн нэмэлт үйлчилгээдснээс болон Portal CGM-ээр худалдан авах боломжтой. Тэгэд ч болоог зээлээр авах гэсвэл Social Pay app-аар дамжуулан виртуал зээлийн карт захиалаад карт араах боломжтой юм. Мөн дээрээс нь тоглолтын энгийн тасалбарыг Голланд банкны бүх төрлийн кредит картаар худалдан авсан тохиолдолд 20% кэшбэк хийх боломжтой. За тэгэд тесрээ үздцгээе. Rocket Bay Пуужин баяраа тоглолт 9-р сарын 14-нд төв цэнгэлт хүрээлэнд тасалбарыг Portal CGM-ээс. Galactus бүхнийг залгиж, Watcher ажиглаж, Celestial-ууд шүүсэн хэвээр байсан шиг Thanos амьдсаар л байсан. Тэр бүхнийг үгүйсгэсээр Thanos л ялсан юм. Эрт 616-гийн өөр нэг цаг хугацаанд Thanos дэлхий дээр ирж, өөрийн эзэн төрмгийлээ үргэлжлүүлж байла. Дэлхий дээр ирсэн энэхүү Thanos нь бидний мэддэг ингээлэг Thanos биш юм. Уг Thanos бол өршөөлгөх зүйлийг мэдггүй, харин эзэн төрмгийллийг урд тавирсан хаан байсан юм. Punisher өөрийн үхлийг хүлээн зоох сүлийн мөчөд Thanos-ыг алжил байвал юу чамаагүй хийхэд бэлэн гэдгээ андгаалах агшинд. Дэлхий дээр болж буй тулааныг ажиглаж байсан Мефисто түнд "Юу ч юу?" хэмээн асуув. Үүний дараагаар аргаа барсан Punisher Мефистотой гэрээний сүнс хөлөглөгч болдог. Дэлхийд буцсан ирэх үед нь түүнийг ухтаж авсан зүйл бол балгас болсон барилгууд л байсан юм. Тайна солигдин ялж, бүх баатрууд, бүх хүн устж өгөө болсон байдаг. Ийм байдлаар хэдэн сар жил, хэдэн зуун жил өнгөрч, гав ганцаар өгшгүй нэгэн болсон Punisher галзуурч солирох дээрээ тулаад бичээд л алсаас нэгэн зочин дэлхий дээр ирэв. Бүхнийг залгигч Galactus. Galactus дэлхий дээр ирэх бөгөөд дэлхийг залгих бус Thanos-ын гараас арай ядан эсэм мэн цогтож ирсэн байлаа. Дуслаарай. Хин нэгэн байна уу? Дуслаарай. Гэх космик оршихуй ойрлон хаа сайгүй сонсогдно. Richards, чи хаан байна. Та нар хайч авэ. Гэсээр хідэн гэрний өмнө устсан баатруудыг хайн орилгоч нэг л хүн хариу өгнө. Хөөе том залуу. Доорч нь байна. Ямар удаан хараагүй царай вэ Galactus? Хиндэ нэвширтлээ зодуулчихав. Чи хин бэ? Бусад чинь яагав? Оо чи мэдээг юм уу? Нилэн дээр Thanos бүгдийг хэдчихсэн штт. Мэдээг юм байна. Би хүртэл үгсэн гээлүүд. Тэгэд буцаад сүнс хөлөглөгч ямар юмны сүнсчүүлээ юу илээ тэрүүгээр ирээд тэгэл. Тэгэд ганц үлдсэн нь. Дэлхий бүхэлдээ айл хэдин дээр устсан. Гэхдээ би Frank Castle ч нь бол гайгүй л явна шүү. Frank. Гэлсник юм асууя. Чи жинхэнэ үздэй? Би хаяа солиорчих гээд байдаг болохоор. Тийм ээ, бяцхан жөтгөр юм. Жигнэсэ Галактус байна. Гих мэтэр хоёул хууч хөрч Thanos эсрэг окторгоод сөрж дэлхий хинч үлдээгүй хэлнэ. Attila нарын сүрэл, Inhumans-ийн уналт, Shear Skrull-ийн болон Kree-нуудын мөхөлгөөд Галактус амьд үлдсэн шилтгаан Silver Surfer түүнийг авран өгсөн байдаг. Эх, ямартайч хоёулаа тэр хараал эдмэрийг алахыг хүсэж байгаа л юм байна. Тийм бол би чиний элчдэр болоод космик хүч өгчүүл хоёулаа тэр нил ягаан навшигч нь гисгэж чадах юм биш үү? Чи харин Галактуст юу өгөх юм? Хүсвэл дэлхий гэдэж болно штт. Гэ Thanos-ийн араас хөөхөр болж сүнс хөлөглөгч мань Galactus-тай гэрийн космик хүчийг олж авдаг. Тэд хамтдаа окторгын өнцөг болон бүр Thanos-ийн сарвагаас амтай бүхнийг суллан аварч Galactus сүнс хөлөглөгч хоёрын түүх хэдэн зууны турш бүх орчлонгоор дарахжээ. Ghost Rider-ийн моторын дуу амьд бүхний найдварын дуу болж энэ бүх хэцүү цагт цор ган сэтгэл найдвар гэрэлөх зүйл байв. Эцсийнтэд гөгшин болсон Thanos-тай тулддагч Galactus өртөө ганцхан дайралтанд л хүтдэг. Харин Thanos Ghost Rider-т Чиний талар сонссон Ghost Rider. Чи үхлэгч үл тоодох хэмээх юм блэ. Тэр чин Thanos таалагдж байна. Миний хийх зүйлс одоо л эхэлж байна. Ингвэл яаж байна? Нэгэнт чи үхшихгүй. Би ялагдчихгүйгээс хойш хамтраад би чиний хэдэн мянган жил хичээгээд ч гисгэж үл чадах аимшигийг үзүүлэй. Гих санал тавьснаар Ghost Rider ахин нэг мангастай гэрээдэг.
Алсаа. Читайро Prime-гийн гариг дээр. Олон зуун жилийн өмнө. Залуу танаас энхүү гарагт эрэхтэй өөртөө зэрэгцүүлж тулааныг хайж ирсэн ч урмал хугарн үлдсэний нэжээ. Урмал хугарсан ч амархаар шидэж өөрийн шин сэнти болон аймыг таашаан суух аимшигт титан таанас. Нэгэн читайрын таанас энэ дэрэг дээр Танос эзэнтэй. Таны амил үлдээс нь дайны хүлгүүд олон цэргүүд таны мэдэлд орсон гэдгийг хэлэх хэрэгтэй байх. Ашхуу нэг. Мон бүгд танд бууж өгч хинж таны эсрэг босоог өгч мөн адил. Гэхдээ эзэн минь нэг зүйл яах гээв. Та өөрийн бурхан да. Биднийг алхаа болж болох эсхийг уламжлах боломжтой болов уу? Миний юу гэнэ? Ойлгосонгүй эзэн Танос. Та мэдээгүй байгаа хэрэг үү? Ханаас ч юм гарч ирээд бидний хамгаалалт бүрийг шатаан сөнөөж танаас хурдан наашилж байгаа этгээдийг яг л гал шуу шгэл байсан болохоор бид таний л эзэнт минь та инеж байна уу да? Тэнгэрээс юмс бүхний космик галаар шатаан цус улаан бороо болон орохын агшинд залуу танаас урт хугацааны дараа ахин инээс юм. Оддын дундаас дайрын эрэгтэр хэнийгэн үхлийг хангалуулж байсан учраас космик гост райдер цаг хугацааны чулууг ашиглаж ирээдүгээс хөвшин танаас тушаалан өнгөрсөн дэржээ. Мотоциклаа унтраан залуу таныс өмнө ирж зогсов. Хүмүүсийн мэтэр Ghost Rider болох шонзонгийн сүнс буюу тамаас төрсөн нэгэн. Үүгээр зогсохгүй Galactus-ийг илчвэж үтсэн бөгөөд космик хүчээр бэлгэж байв. Гэхдээ одоо хамгийн чухал нь хөгшин танысийн барунгаар билээ. Тэрээр энд ирээдүгээс альчлах бөгөөд танысыг авч явахаар ирснэ туулхна. Mephisto галзуу Титантай сөргөөцөлхийг хүсэж байгаа бол үүнээс Mephisto чи бол хөлөглөгч тамийн шатрын хүү. Там гэж би тэнд очиаг амар удаж байна уу? Тэгээд бас хамаагүй битгий ойртойд бай. Чи хүмүүсийг өгтлэн балбах дуртайгч нь мэдгч тэр чин надад нөлөөлөхгүй. Бас би чамаг алчхмааргүй байна. Тэгчгийн бол цаг хугацаа бүр холиан бантан болчих болохоо. Далдор. Ингээд Ghost Rider-ыг нислэн цохогч Ghost Rider унах биш. Харин ч түүний гинжлэн хаяад. За яах вэ? Би тайлбарлахтаа муу ах л да. Нэгдүгээрт наад гинжчийн Сетороки ясаар хийгдсэн болохоор эвдрэхгүй. Өөрийгөө гинтээч хвэ гарах гэж оролдоод. Хоёрдугаарт надад цаг хугацааны чулууны хэлтэрхий бий. Тэм болохоор ахаад буудах гэж оролдох хэрэггүй шүү. Бас би цаг хугацааг зогсоогоо чамайг гинжилчихсэн. Энэ хуучны хурдлаад космик хүч өгөхгүй л бол ажиллахгүй. Тэм болохоор гинжиндээ сайн наалдараа да. Гэт мотоциклтой бэхлэн залуу таньс гэж хэрсээр аваад явдаг. Энхүү сүнс хөглөглөгч хүчээ ашиглан ирээдүрөө хэдэн сая жилийн дараах руу ирч хаяв. Зуухтаа нэг цаналтгүй шүү Ghost Rider. Сонсч байна уу хөөй? Сонсохгүй байна уу? Надад ч их байхгүй штэ. Чи надаар дог доху хийх гэж сонсороорч ирээ юу? Миний өөдөө сөргөлдөх хэнийгч би ална. Би бол Танос. Тийм ээ, тийм. Чи мөн. Гэхдээ би хэнийг сөргөх гэсэнгүй бацаа минь. Харж байна уу? Чи ялсан гэдгээ. Гэсэр одоо цагийн хөгшин Танос гараад ирэв. Зяа энүргээ бичлэгээ дуусгахыг Earth Comic хэрэг гоё байна. Тэгээд дараа наа намшина хүлэн авч үзээрэй. За тэгээд би олон Монголтад яхав дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Love you babes.